байна. За, энэхүү Алс аренад дүүрсэн үзэгч олонныхоо өмнө эхний тоглолтоо эхлүүлээд багийн холбооны Цэрэнбаатарын дагуулаар мөнгө тоглолтыг хийсэн эхний тоглолтоо. За, CEO-гийн тоглолтоо оноог авсан Хонконгийн мөнгө тоглолтын эхний оноог авч байна. За, багийн ахлагч холбооны тоглогч UN давалт 1995 онд төрсэн, бие өндөр метр 73 тоглогч байна да. Хонконгийн баг дундаж өндөр метр 88 байна. За, намд тоглохоо Баярсайханы тоглохоо явсан сулраад орсон. Хоёрын хаалт оновчтой тоглохоо нарыг хамгаалцсан. Дахиад яад хэрэгтэй байна. Уран баяр хаагаад буцаасан минут антин шүргээд орох юм да. Хязгаарч антин шүргээд буцсан шиг боллоо Уран баярын хаалтнаас. За, удаашруулсныг харъя. 2-1 нэгдүгээр дэмжил орсон ирсэн Уран баярын тоглолт. За, дээгүүр UN хамгаалалт холбоон тоглогч ард хамгаалж байна. Цэр тоглохоо Энх Эрдэнэ тоглохоо явсан албаас гаргаж оноо бэлэглээ Энх Эрдэнэ. За, Энх Эрдэнэ Монгол Улсын шигшээ багтаа анх удаа бүрэлдэхүүнд багтан одоо тоглож байгаа юм нэ. Өмнөх 23 оны тэмцээнүүд одоо оролцох бүрэн боломж байсан. Тэгээд бүгд найрамдах Солонгос улсад оюутны лигт тоглож байсан. Тухайн үеийн тэмцээнүүдэд одоо бүрэлдэхүүнд тоглож тоглож чадаагүй энэ жил харин эх орондоо зохион байгуулагдаж байгаа Зүүн Азийн аваргч гурав тэмцээнд үндсэн бүрэлдэхүүнд багтаж тоглох хэрэгтэй. За, та мань нэг хамгаалсан сэрд болохоо Энх Эрдэнэ тоглохоо явсан. Аа, бас л дээгүүр тоглохоор биш шүү манай баг. Таамын хуурал. За, жоохон дуугараад явах хэрэгтэй эхний хэдэн онон дээр жоохон буужигны ханд гарагдаж байна. Хаалт руу цохиод болсон Гандуугийн зэндээ биш. 2-2 дээр тэнцвэж авлаа за. За, багийн ахлагчаар олон улсын нийгмийн мастер Мягмжин Цэрэнбаатар олон жил улс дээд тоглолцож байгаа. Азийн гүлгүүдийн аварга, Азийн наадам, Хүмүүсийн Азийн аваргч нар тэмцээн гэж одоо олон тэмцээнд өрсөлдсөн. 2017 онд баг ахалж холбогчийн байр дээр тоглож байсан. 2015 онд хамгаалагчийн байр дээр тоглож байсан. Энэ жил бас эх орондоо зохион байгуулсан хүмүүсийн Азийн аваргад баг ахлан талбайд гарлаа. Нам нөхөө Баярсайханы тоглолгоо 3-2 болгосон дараалсан 3 оноо авч онооны тэргүүлэлт авлаа. Энэ жилийн хүмүүсийн Азийн аваргч нар тэмцээний бүрэлдэхүүн Тайландын лигт олон жил тоглосон, Тайваны лигт улирал өнгөрүүлж гисэн мөн бүгд найрамдах Солонгос улсын мэрэгжлийн лигт одоо 2-2 улирал тоглосон олон тоглогчид бий. За, давалт гоё давлаад уран бэрийн давлалт хагас явлаа. Баясан хаагаад буцаасан. Дараагийн тоглоомыг дахиад хаасан. Араа сайн хамгаалж байна Хонконг. За, дараагийн тоглоом. Хоёр цудаа хаагаад буцаасан дараагийн тоглоомын хоёрын албан дээр алдчихлаа. За, CEO нь болохоор. За, тоглолтын эхний оноог авч ирсэн. 3-3 дээр он тэнцвэртэй. За, Зүүн Азийн 8 багаас энэ жил Арчин Солонгос оролцсонгүй. Давуу ирэхээр одоо Хятад Хонконгийн багтай 3 хэсэгт зонд манайх тоглолт хийн эхний тоглолт. Бүгд найрамдах Хятад улсын бөгөөд 21 насны шигшээ баг нэгдсэн байгаа. Хятадын багтай ихсэн шатны хоёр дахь тоглолтыг 8 сарын 7-ны өдөр хийх байртай байна да. Давуу хэмжээтэй болсон онооны харьцаа 4-3. Баярсайханы давлалт. Яа, том нэрмэнээс жоохон суларч л орлоо. Хаалт хэрэгтэй байна. Яа, Энх Эрдэнийн хаалтны гарт орох шиг болох юм. Хаалтныгаар үзүүлж магадгүй гартай дарагдах шиг болох юм. За, удаашруулах нэг нягтлаа. Харсангүй. Чийлж нягтсангүй. 5-3. За, дараагийн тунгай давлаад эхний давалт ер нь тор шүргэл орж исэн. Тааман болохоо. За, Цэрэнбаатарын хамгаалалтны шиг. Торны алдаа юм байна. Торон дөрөв алдаа болчихж байгаа байна. За, Хонконг бас гарааны өндөр бол ер нь ойролцоо харагдаж байна. Багийн дундаж өндөр метр 88, манай багийн дундаж өндөр метр 88, хоёр багийн бүрэлдэхүүний дундаж өндөр бол яг тэнцвэх үзүүлэлт байгаа. Хаалтан дээр Хонконг 3 м 35, довтолгооны үзүүлэлт 3.35, хаалтны үзүүлэлт 3 м 16. За, манай багийн бүрэлдэхүүн довтолгооны үзүүлэлт 3 м 25, хаалтны үзүүлэлт 3 м 9, хаалтны довтолгоо жоохон босоод үзүүлэлт харагдаад байна. За, хоёр оноо гадгалж илаа. Энх Эрдэнэ давалтыг гүйцэтгэнэ. Тэгээ Зүүн Азид ер нь медальгүй гурван улс байгаа нь Хонконг, Макао, манай улс гурав байгаа шүү дээ, эрэгтэй баг тэр. Яа, ганцхан хатны эсрэг. Тоглон явсан урдас хамгаалаас гараад ирсэн бүхэн дээр Цэрэнбаатар тоглолтод гүйцэтгэл хийж байна. Арга байхгүй тал талын тоглолт харуулсан тоглолтод Цэрэнбаатар. Яа, энд хамгаалж яваад сөрөгдөх гоё идэх юм да. Яа. Сэргээхээр довтолгоо явлаа да. За, Цэрэнбаатар довтолгоон дээр холбогчийн байр дээр, хамгаалагчийн байр дээр ер нь тоглохгүй байр байхгүй те, талбай дээр чадахгүй зүйл байхгүй гаргасан тоглогч байгаа. Цэрэнбаатар шүдэ дараагийн бөмбөгөн дээр Батмөнхийн Амар, Цэрэнбаатар гэсэн хоёрын аль нийлээд оноогсон. За, 4 онооны тэргүүлж авлаа да. Хэсгийн эхний тоглолт зайлшгүй хожих шаардлагатай. Хожиж дараа дараагийн тоглолтон дээр сэтгэл зүйн өндөр сэтгэл зүйтэй тоглоно. 8-4 болсон. За, Хонконгийн баг нэг солилцоо орууллаа. Гадна 23 оны тэмцээнүүд дээр Хонконгтой нэг таараагүй, Тайван Солонгостойгоо бол зөндөө таарсан. Тэр нь бас нэлээн гадарлах баг бий шүү дээ. Хоёр алдаа дуурсан дараа дуурсан. Довтолгоо нарийн хамгаалч сайн юм Хонконг. Баярсайхны алт, Амрын алт. Яа, энэ дээгүүр гар байхгүй. 9-4. За, мэдээж одоо талбай дээр нь тоглох нэлээн хүндхэн байгаа Хонконг. За, 5 онооны зэрүүн дээр тоглолтын эхний тасралтыг авлаа. Raise your hands and clap. Тэгээ Хонконгийн багийн дасгалжуулагч Чон Ган тоглолтын тасралтыг ашигласан. За, манай багийн энэ жил Аргентин мэргэжилтэн Пабло де Греко өнгөрсөн өдрүүд одоо үндсэн лигийн тэмцээнд ТҮМ клубтэй ажилласан дасгалжуулагч үргэлжлүүлэн үндсэн шигшээ багт ажиллаж байгаа. Эмэгтэй бол мөн одоо Сербийн Бранислав гэж одоо мундаг дасгалжуулагчтай гэрээ үзүүлсэн. 8 сарын 11-ээс Хонконгод эмэгтэй зүүн Азийн аваргын тэмцээн эхэлнэ. Эмэгтэй болох Ямар гарагт одоо Хонконг ирнэ. Арын довтолгоо Мөнхбаяр Урамбаяр одоо авсан 14 болгож холдууллаа. Нэг нягтруул тун аюултай нягтрахаар байна. 3 сарын хугацаанд тун сайн одоо системийн бэлтгэл хийсэн манай баг. Хаа яа 3 ямар гоё гарч ирэв. За, Энх-Эрдэнэ дараагийн тоглолт харин гарчлаа да. За, холбогчийн эсрэг байран дээр Энх-Эрдэнэ би Тамирагийн Хангал би. Голын эгчийн байр дээр Гэрэл Цулман би. Баярсайхан Амар байна. Тооны харьцаа 5 10. За, бөмбөгөө нэлээн өндөр шидсэн хүлээж байгаа даваа сонгос дажгүй орж байгаа давалт байна. Яа. Чиний иш нөхөн хаалаа да. 2-11 Ламын хаалт. Ламси Лок гэж 2003 оны тоглогч метр 86 дээр тоглогч байна. Гэрийн тоглохыг бас болоо да. Онооны харьцаа 6 10. Зүүн Азийн аваргын түүхэнд бол олон удаа болсон медалийн төлөө өрсөлдөж байсан. Тэр удаа яг медаль хүртсэн амжилт бол байхгүй манай багийн. Тэрхтээ баг дээр 2015 17 онууд эх орондоо зохион байгуулагдаад хүрэл медалийн төлөө Солонгостой медалийн төлөө өрсөлдөж байсан. Энэ жилийн бүрэлдэхүүн бол бас нэлээд найдвартай байгаа. Дээд түвшний олон тоглолт үзсэн. Орон орны лигт одоо генерал тоглогчоор Гялалзоо залуус байгаа учраас энэ жил бас энэ бүрэлдэхүүн нэлээд найдвартай байж байгаа. За, 4-4 тогтоол өгсөн. Гартай бөмбөг ардын дэвш буцаалаа. Урамбаяр холбоот гэсэн хоёрын арын довтолгоо явлаа. Ирэхээр бөмбөгийг явууллаа да энэ хэрэг. Яа, Урамбаяр Гэрэл Цолмон ингээд одоо талбай дээр энэ бас тун гоё холбогч тоглогч нар их олон биш үү дээ. Энэ дээр Урамбаярын холболт байлаа. Хоёрын ар дээр Энх-Эрдэнэ дээр довтолгоо сонгоо явуулсан. 6 онооны тэргүүлэл. Яа, тэнд энэ тоглолт. Гоё давсан, гоё давсан. Хоёр арын довтолгоо, 5 довтолгоо явуулсан. Хаалтын гартаа довтолж байна та. За, Тан Чинхо 2001 оны тоглогч байна. Би өндөр метр 98 тай тоглогч харагдаж байна. Бүрэлдэхүүнд бас 2 метр 9-тэй өндөр тоглогч харагдаад байгаа Хонконгийн баг. Хятадын багийн бүрэлдэхүүнд 2 м 17 той ер нь Азийн багуудаас тун хуухан харах бас өндөр тоглогч. Хятадын багийн бүрэлдэхүүний мэдүүлэгт байна. 2 м 17 тоглогч. За, Коны тоглолт гарсан. За, B хэсгийн хоёр тоглолтыг манай үзэгчид үзсэн байх. Хятадын Тайван 3 дахьээр Макаог үзсэн тоглолт явагдлаа. Бүгд найрамдах Солонгос улс 3-1 харьцаатайгаар Японы багийг үзсэн тоглолтуудыг бас та бүхэн шууд хүргэсэн. За, ганцхан алдаа тоглож байгаа болохоор холбоо тоглогчтой таамын тоглолт. Оноо 8-13. Яа, дээгүүр зогсож байна да. Албаны гар байсангүй юу. Албаны гар харах юм байна. Уран баяр өөртөө итгэлтэй байна. За, хамгаалж байгаа тоглогч дээр харуулах бол 6 дээр хамгаалж байгаа тоглогчийн гараас их ойрхон явсан байна. Хаалтан дээр л харуулж таарах болоо да. No block touch. Challenge unsuccessful. Шийд нэмжлэх болсон. 9-13. Ламын давлалт. За, дараагийн бөмбөгөн дээр нэг Ялла Уран баяр урантаа сайхан цөглөө доо. Хоёрын алт байл алт цөглөө. Өрсөд гаргаад ирж тэ алт нэгийг цөглөө доо. За, өмнөх одоо зүмсийн Азийн аваргын тэмцээнд өрсөлдсөн шигшээгийн бүрэлдэхүүнүүдээс эсрэгээр энэ удаагийн бүрэлдэхүүн бол бас нэлээн нурууны өндөр гоё жигд болцсон байгаа. 2015 17 онуудад бүрэлдэхүүний хамгийн өндөр тоглогч 2013 15 17 онуудад тэгэхээр Гамбатын Эрдэнэбилэг мастер бол одоо бас метр 97-той бүрэлдэхүүний хамгийн өндөр нь байлаа шүү дээ. Дараагаар нь Эрдэнэбатын Сайханбаатар манд одоо бас метр 97-тай бас бүрэлдэхүүний уршил өндөр нуруулаг тоглогчдын нэг байлаа. Тэгээд энэ үеийн бүрэлдэхүүн дээр манайхаас хамгийн өндөр нь метр 97-той Батцөхийн Баярсайхан би. Метр 98-тай Уран баяр би. Тэгээд бусад тал дээр метр 96-тай Амар, бусад толгой дээр 90 метр 90 91 92 юм шүү дээ. Жигд шүү дээ. За, хаалт тулсан нэг нь гадаадтай да. Вонны толгой амжилтгүй. 15 10. 5 он гадаг тоглож байна. Уран баярын давалт. За, дөрвийн тоглохын тэр нь хоёр өндөр хаалт хийсэн. Дундуур алдчих шугамар эргүүлж үү. Хангуугийн багаас Гуаны довтолгоо. Өмнөх холболтон дээр араас ирсэн бөмбөгөн дээр довтолгоо алдаж байсан юм байна. Энхэрдэнэ Баярсайхан хоёрын хаалт нийлсэнгүй л явчих шиг болсон саний алт довтолгоо. За, нэг намын довтолгоо хэрэгтэй байна Баярсайхан дээр. Намын дамжуулалт хэрэгтэй байна. Нэг дөрөв гомштой ирсэн. Зэндээ бишэр хурал явлаа. Шугам дээр унаглаа зэндээ биш. За, гамболын зэндээ биш олон улсын туршлагаар байна. Төв Азийн үндэстнүүдийн лигийн шилдэг тоглогч 2023 онд Төв Азийн тэмцээнд Киргизстан, Узбекистан, Ираны багуудтай өрсөлдөж тэмцээний шилдэг тоглогчоор шалгарч байлаа. Тэгээд тухайн үеийн бүрэлдэхүүнээс ч одоо бас энэ бүрэлдэхүүнээс тоглогч их олон бий дээ. Төв Азийн үндэсний лигийн хүрээний медаль хүртсэн тоглогчдоос ч одоо анх үеийн төр Эрдэнэ, Буянжаргал, Золбоо, Нямсүх гээд энэ бүрэлдэхүүн дээр бас хотон тоглогч нэмэгдэнэ. Арын довтолгоо өндөр байна. Ардаа жоохон хамгаалалт хэрэгтэй байна. За, сүүлийн довтолгоо дандаа 5 дугаарын тоглогч Воны довтолгоонууд явсан. Төлөөтэй хэвтрээд байх чинь. Баяр довтолгоон дээр онцлог тоглогч багийн 11 Лам 5 дугаарын тоглогч Вон гэсэн хоёр тоглогчийг бас ингээд довтолгоон дээр өндөр явуулж байна Хонконг. Уг нь 12 6-аас алдсан байсан тоглолтыг бас нэлээд хадгалах хэрэгтэй юм байгаа даа. Гартаа мушигсан Энхэрдэнэ. Зөрөөд хаах хэрэгтэй байна. За, цонтрол оруулсан. Сэрэг довтолгоо 3 авлаа. Уран баяр гараад ирсэн. 17-12 болгож холдууллаа. Уранбаяр. А ер нь дээгүүр тоглохоор байна. Их эрдэнэ давалт. За манай үг бол ерөнхийдөө тэмцээн эхлэхээс өмнө Алтай аренад энэ талбай дээр бас нэлээн олон хүмүүс сайн бэлтгэл болсон учраас бас далбаан байгууллагын талбайгаас тоглоход тоглолттой. Нурууны жигд байдлаа ч ашиглаад тоглох хэрэгтэй. Тал талын тоглолтуудаа сайхан гаргах хэрэгтэй. Цэрэнбаатар өнөөдөр Хонконгийн эсрэг цагаан өдрөд гараад ирлээ. Хоёрдугаар холбогчоор төр мандах бий. За холбогчоос болж байна. Юй нэг аваад багийн 88 дугаарын тоглогч Чинзи Юй 2001 оны тоглогч метр 90-тэй тоглогч хаалт өндөрлөж орж ирсэн. Дабуулагч хамгаалагчийн байр дээр багийн 10 дугаарын тоглогч. Чанкин Хой 2003 оны тоглогч байна. Метр 81-тэй. Холбогчийн байрлалын тоглогчийг ард орууллаа. Гурван солилцоо орж буй Хонконгоос энэ ээлжийн тоглолтод. Тэдээс хуралд ламын алба онцлуулсан. За дараагийн мөрөг шугам өгүүлсэн. Тор үжээ Хонконгоос. Торны алдаа орж ирсэн. 18 13. За манай баг эрэгтэй баг Азийн чансаа 40, Хонконгийн баг Азийн чансаа 36. Дөрвөн байраар урагшаа бий. Олон улсын хөлөг холбооны чансаагаар эрэгтэй баг бол 132, Хонконгийн баг бол 122. Олон улсын чансан дээр бол 10 байрын зэрэг байна. Тэр нь одоо олон улсын түвшний оролцоогоор чансаа яваа. За тэнд дивизийн давалт тоглохын боломж гаргаад ирлээ. Урд байран дээр Уранбаяр тоглолтоор холбоосон онооны 19 13 эргээд 6 онооны тэргүүнлэл үүсгээд авлаа. Хонконгийн багийн хоёр дахь завсарлага. За эхний ээлжийн тоглолт ажил руугаа ойртож байна. 6 онооны эргүүл үүсгэсэн. За ахлах дасгалжуулагч, туслах дасгалжуулагчаар хоёр Аргентин мэргэжилтэн байгаа. Пабло Ди Греко, Коливич Алехандро гэж одоо бас туслах дасгалжуулагчийн дасгалжуулагчийн багт Аргентин мэргэжилтэн би 3 ардын дивизь дээр хагаар буусан. За урд байран дээр солилцоогоор оруулж ирсэн тоглогч Чиний хаалтан нэгэ хүлээж эсрэглээ. Дараа бууж байна. Нам байхгүй. Гурван бэрийн толгой. Я гурван тулгараад ирсэн гарын шуутай зөхөд орууллаа. Уранбаяр гоёхон байна. Зоригтой сайхан тоглож байна. Яг шигшээ өгрөг орж ирээд бас л эхний олон улсын тэмцээн шүү дээ Уранбаяр. Уранбаяр их Эрдэнэ. Амрын давалт. За ороод ирсэн дээ зохихгүй бөмбөг байна. Алга байхгүй ороод ирсэн бөмбөгөн дээр завсарлагын өмнө хоёр ч удаа Уранбаяр сул тоглохоо ирээд орж ирсэн бөмбөгөн дээр оноо явууллаа да. Сая тоглолт үргэлжлэх байсан чинь холбогч ард байгаа учраас холбогчийн бие дээрээс тоглолт үргэлжлэсээс үргэлжлэхээр бөмбөг нэ. Одоо холбогчийн алдаа болчихно. За дараагийн давалт давсангүй. За тоглолт эхнээс өндөр тоо хүртэл ер нь давалт бас л тун нямбай давалт харагдаад байна. 15 21 Ламын давалт. Гоё пас. Баярсайханы довтолгоо. Баярсайхан Солонгосын мэргэжлийн лигт 2 өдөр л одоо яг гол эгчийн байр дээр тоглож ирсэн. Солонгосын оюутны лиг олон сайхан амжилтууд бий. Солонгос дээр нь хамтаа нэг баг тоглож ирсэн. Их сургуулийн тамирчдаа асан жирэн Солонгосын багийн мөрөлгөөнд ирсэн байна лээ. Тэгээ олон улсын тавцан дээр нь Солонгостой их таардаг штэ манайх. 23 оны тэмцээнүүд байна. Зүүн Азийн аваргын тэмцээн дээр дандаа ер нь Солонгостой их хэсэгтээ таарчдаг. Солонгостой медаль дээр тоглож ирсэн гэх их олон бий. Я багийн Цэрэнбаатарын давалт. Урдаа хаалтан дүр хагаад хагаад төгсгөл явчих боломжтой байр байна да. Гартаа довтлоод оноо гарсан Хонконг. За чи нэг хоёр дахь тоглолт гараанд оруулж ирэх байх Хонконг. Энэ тоглолтын дундаас орсноос хойш хаалтан оноон дээрээс тоглоом дээр хэд хэдэн оноо явуулчлаа. Яа араа бол урагшин шидэлээ тэр чигээр нь ажиллагч одоо явуулчлаа да чинь. За Хятадын багтай бол сая хамтарсан бэлтгэл хийгээд хоёр тоглолтыг хоёуланд хоёдсон юм байна. Гэхдээ 21 насны өндөр бүлэг шан бишээ. Хятадын 21 насны өндөр. Гоё давж байгаа давлаа тийм аа Уранбаяр. Антины гадуур ороод ирж байгаа бөмбөг дээр нэлээ хожууд хэлээ шүүгч. Антины гадуур явсан бөмбөг. Дундуур явсан Антины дотор орсон бөмбөгийг татаад хүрж байхад нь нэлээ хожуу шүүгэл үлдээж байх юм. За давуу тааш дуусах боломжтой тоон дээр хүргэлээд Уранбаяр 24 16. За дараагийн тоглолт амжилттай болсон. 17 24. За эмэгтэй баг зүүн Азийн аварга шалгаруулах тэмцээнд 2000 оны мөнгөн медаль, 2008 оны хүрэлэн медальтай Монгол эвлэл холбоо улсынхан тивийн хэмжээний медаль хүртсэн одоо бас мөнгө хөрөнгөний медаль хүлээн авч авсан байна лээ. Эмэгтэй баг бол Азийн чансаа 19, дэлхийн чансаа 93 байгаа шүү дээ. Ер нь одоо оролцоо сайн шүү дээ. Тэр дээ. За ингээд сүүлийн давалт амжилтгүй болсноор 25 17-гийн харьцаатайгаар эхний хэвлэл хожлыг авлаа. Давтгаа давалт хаалтууд Уранбаяр дээр бас нэлээд оноо явлаа да эхний үе дээр. Эхний үе дээр хамгаалтан дээр ойлголцсон бүлэг жоохон буужигна харагдлаа. Бас тааш нэг хөөл хэцүү давлаа. Эхний тоглолт учраас яван чангарандаа хариуцлагатай дөрвөн тоглолтыг ер нь түүхтэй гэж байна шүү дээ. Хэсгийн шатны хоёр тоглолт хагас шигшээ медалийн өрсөлдөөн гэж дөрвөн тоглолт тун юм бай гүйцэтгэхэд түүхтэй шүү дээ. Я үе орон завсарлаа тун удахгүй хоёр дахь ээлжийн тоглолтоор уулзцгаая. Fast, Safe, Samsung Pay. Шууд дамжуулалтын ивээн тэтгэгч түрүүлж алах нь Unitel. Таны завгүй амьдралын хэм маягт зориулав. Дараа төлбөрт Priority багцаа өөрөө бүтээ. Өглөөний цайгаа ууж амжсан уу? Өглөөний цайгаа CU-гээс сонгоод сайхан хооллоорой. Шууд дамжуулалтын ивээн тэтгэгч DDSH оюуныг гэрэлтүүлнэ. Монгол орны хаанаас ч спортын бүхий л арга хэмжээ тоглолтыг шууд дамжуулалтаар үзэхийг хүсвэл Premier Sports-ын төрөлжсөн таван сувгийг багтаасан Супер багцаа идэвхжүүлээрэй. Супер бүхнийг супер багцаас. DDSH. Шууд дамжуулалтын ивээн тэтгэгч DDSH оюуныг гэрэлтүүлнэ. Монгол орны хаана ч спортын хамгийн чухал тоглолтуудыг тасралтгүй шууд үзэхийг хүсвэл Premier Спортын төрөлжсөн таван сувагтай супер болон фанат багцаа идэвхжүүлээрэй. DDSH. За, хоёр бүгийн эхний тоглолтын статистик бидэнд харагдаж байна. 25 17-оор эхний тоглолтын эзнийг авсан нэгдүгээр мөргөлийн авралтан дээр нь харьцангуй үзүүлэлт харагдаж байна шүү. 18 67 гэсэн харагдаж байна. Довтолгоо оны үзүүлэлт 9 14 5 оноо илүү. Хаалтан дээр Хонконг 2 оноо авсан бол манай хаалт нэг л оноо авсан байна. Та бид албан үзүүлэлтийг бүрийн довтолгоон дээр сайн хэлсэн болжээ. За, Цэрэнбаатар Даваажаргал гэсэн одоо бас олон улсын туршлагатай олон жил дээд түвшинд одоо бас баг клуб баглаа тоглосон тоглогчид жишээ огтод тулгуур болж байгаа нь бас сайшаалтай. Гаруй тоглогчдыг зангидаж тоглох тал талын тоглолттой тоглогчид. Яа, хоёрдугаар тоглолтод Хонконгийн багаас нэгэн тоглолтод орно. За, торны ирмэгтэй орж иж байгаа юм дээр холболт тулсаа өндөрлөд гэсэн инх эрдэнэ толгой. За, урд унж байгаа юм байна. За, инх эрдэнэ зохиол зохихоор зоригтой явж байгаа хүмүүгэн дээр сулах юм бол хаалт тулдоош дараад буужээ. UN давлалт. Намаа явуулсан Баярсайханы толгой. 1-1 болголоо Баярсайхан. Инх Эрдэнэ Баярсайхан байна. Солонгост олон жил тоглож байгаа. Ер нь дэлхийн тавцанд тулсаагаа нарыг олонтаа гаргаж байгаа хоёр тоглогчтой. Солонгосын мэргэжлийн лигт 2-2 өдрө тоглолоо. 3-2-ын давлалт. Нам байхгүй. Хагас явууллаа. Сулраад орсон. За, энэ дээр дуугараад Уран баяр явчихад яах байсан юм бол доо. Уран баяр их ойрхон билээ шүү дээ. Гар тавин бүхэн дээр. Аа, энэ дээр хамгаалагчийн урдуур арга байхгүй Цэрэнбаатарын хамгаалалт очсон юм байна. Тэгээд буцаж ирсэнгүй. Онооны харьцаа 2-1. Вонны давлалт. Давт гарсан. За, гадны мэргэжилтнүүдтэй ажиллаж байгаа багууд их олон бий. Манай багаас гадна Хятадын баг Польш дасгалжуулагчтай бий. Солонгосын баг Бразилийн мэргэжилтэнтэй ажиллаж байна. Манай харьцаа 3-2. За, баг 19 дугаар тоглогч Сиүгийн тоглолт. Метр 92 тоглогч байна. Инх Эрдэнэ толгой. Нэг хэрээр яаж байгаа болохоор босч ирэхгүй юм байна. Тун гоё хүсэл болохоор гарч байлаа. Ер нь жоохон мөнгөний халаар ор санал гаргаж байна. Гэтэ сайн явууллаа. Хагасын толгой. Цэн дийшээ алт оновчтой. Хоёрын толгойн дээр ганцаараа үсрээд суулраад орсон гарсан. Хонконгийн багаас багийн 12 Таамын толгой. Там Чүнхо Дамайн гэж тоглогч шүү. Метр 98-тай тоглогч юм аа. Хонконгч ер нь манайхтай бол нуруу тун ойрхон юм аа. Бурлакун ер нь бас ганц хоёр гоцгой өндөр тоглогч харагдаж байна шүү. 2 метр 9 сантиметртэй. Тэгээ бол талбайд гаргах нь үгүй юу? 3 яар Уран баярын толгой. Халаалт хийж байгаа юм шиг юм да Уран баяр. Тун гоё мэдэрсэн тоглогч байх чинь эхний үеэр чи нүрийг харуулад авсан та. Дээгүүр тоглохоор байлээ шүү. Хаалтгүй гаргаж иржээ Цэрэнбаатар. Хаалтыг гоё задлаа, сайн сарниуллаа. Зэндээ биш. Хоёр ар явах нэ. Хаалтны гар байсангүй. 5-4. За, Хонконгт сая Азийн аваргад оруулах 18 насны тэмцээний эрхийн төлөө бас манай 18 насны баг бүрэлдэхүүн бас тоглож хожигдсон юм лээ. Тэгэхээр насан туршийн багууд өнөөдөр өссөн хүмүүсийн Азийн аваргад тэмцээнд оролцох болж байна. Хэсгийн шатанд. За, Цэрэнбаатар хаагаас сулруулаад авсан. Инх Эрдэнэ дөрөв рүү ойртуулсан Уран баярын толгой. Инх Эрдэнэ хамгаалалт. Урам ирийн довтолгоо дараагийн бөмбөг сайхан авчлаа. Ихэнх бөмбөг явахад онгож хаахвар үзэхээр болсон дараагийн боломжийг алдсангүй дээ. За Батсуурь Хангалт, Даваажаргал, Тэлмүүн, Гэрэлт Сулман, Анх-Эрдэнэ, Төрөм Мандах гэдэг одоо бас манай бүрэлдэхүүн залуучууд ер нь дараагийн тоглолтон дээр дасгал жуулч нүүж байгаа болоо да. Нэг солилцоо орохгүйгээр энэ бүрэлдэхүүнээрээ бол ерөнхийдөө хэд үе тоглож байх. Амар өгөөд өөрөө ардаа явсан ард намын довтолгоо. Намын анхны гар өнцгөд орууллаа да. Түүхийн Амар. Энэ бүрэлдэхүүн бол ер нь Азийн челленж капд өрсөлдсөн Азийн клубүүдийн аваргач нар тэмцээнд 23 онд бас үндсэн бүрэлдэхүүнээрээ Азийн шилдэг клубүүдэд өрсөлдсөн шүү дээ. Тайландын Diamond Food клубыг 3 дахь хожиж байлаа. Японы Suntory Sunbirds-ээс одоо бас нэг ижин тоглолт салгаж байлаа. Индонез Инчоны Korean Air багуудтай бас тун сайхан тоглосон шүү дээ. Азийн клубүүдийн аваргад Азийн клубүүдийн аварга шигшээ 8 руу орж одоо бас төвхтэйсэн. Челленж Cup бас 15 багаас 8 руу орсон сайхан амжилт төвхтэйсэн. Төв Азийн тэмцээний хүрэлэнд залгагдсан. Үндсэн лигт. Ханжаа үгийн Азийн наадам дээр энэ хэсэгт Пакистан 51 багтай цуглаад гарсан. Тэр төлөөлөн гоё тоглолт гаргаж чадаагүй юм аа. За тооны харьцаа 7-5. Эхний мөг жоохон дутуу юм хоёроор энэ хэрдний довтолгоо шугам эргүүлсэн. Жаргал цогтын энэ хэрдний шугамар тоглолтод 8-5 болгож олдлоо. Манай хаалтын тэний богино цагаар довтолгоо хийсэн танд. Team Hong Kong requests video challenge. Ball in or out. За талбайн гадна дотор дээр үзэх юм байна. Хонконгийн баг 2 дугаар эзэн тоглолтын эхний шилжийг авлаа. За Хонконгийн бүрэлдэхүүний дундаж нас 24 настай бүрэлдэхүүн байна. Манай багийн дундаж нас 26. Анх дотор өмсөн бөмбөгөн дээр харлаа да. Ball in. Challenge Тоглолтын хэмнэл нөлөөлөх гэсэн тактикийн челленж байсан уу да Хонконгийн челленж. 8-5. Амрын давалт бөмбөгөө гоё шидсэн. Ганцын алтай энд явах юм да. Баярсайхан гол эсэрсэн. Ламын довтолгоо. Энэ дээр үсрэхгүй бол хоцорно л да хагас дээр. Хагас дээр Баярсайхан үлдэхгүй бол хоцорж л байгаа юм л да. 6-8. Ламын давалт. Эхний бөмбөг ирсэн Баярсайханы довтолгоо. За хоёрын ар дээр Уран баяр гараад ирсэн. Гар гол болсон. Ламын довтолгоо байлаа. Бас туртай баг шүү Хонконг. 7-8. За Хонконг дараалсан 2 оноо авснаар ганцхан оноо зэрэгтэй нэхэж ирсэн. Уран баяр За энд юу Сүлтний хамгийн нуруу нам тоглогч харагдаад байгаа холбогч. Нэлээд сайн хүлээж эсрэг сулрууллаа Баярсайхан дээр. Уран баяр дээр. Гартан довтлоод авсан 9-7. Араас явсан гартаа довтолцоо. За 3-10 довтолгоон дээр довтолгооны шугам үзэхээр л яг байна да манай баг. За хойноос үсэрсэн юм шүү дээ. 8-9. За энэ удаагийн зүүн Азийн аваргын бүрэлдэхүүнд хамгийн олон зүүн бүсийн Азийн аваргын тэмцээнд өрсөлдөж байгаа тоглогчид Алтанхуягийн Даваажаргал 2013, 15, 17, 2025. За энэ гэдэг турнирыг ингээд 5 удаа өрсөлдөж байгаа тоглогч байна. Даваажаргал. За Цэрэнбаатар 2015, 17 оноод өрсөлдсөн. 3 дахь удаа өрсөлдөж байна уу? 2025 оны нэгээс дарсан бүрэлдэхүүн Батсуурь нэгээс дарстай нэг өрсөлдөсөн санагдаад өнгөрсөн жил. 7 хоног шиг болсон. За тоглолтын хэмлээ бариад за оноогоо жоохон хадгалж тоглох хэрэгтэй биш үү? Уран тоглох. Зарим үед ер нь зай харж тоглох хэрэгтэй байна. Сая дээгүүр зогсох гэж ирсэн хойш цоглоо. Хас оновчтой ирсэн Баясайханы тоглохоо. Наман бол ер нь хурдтай юм а шууд тийш үсэрдэг тоглогчид. 3-ын хаалтгүй явлаа. Инх эрдэнэ тоглохоо. Я баг раунд нэгэн болроо. За араас сул хэрэг үлдээлээ. Нямдавгийн хамгаалт гоё болсон. Ганзагийн Нямдавг. За ийм аргалаатай тоглоомнууд хэрэгтэй. За хараад сул эргүүлж байгаа. Хөшлөхгүйгээр оноондоо явуулах хэрэгтэй. Уран давлалт. Нэг дөрмөг туларсан ороод ирсэн хүн дээр Цэндэ тоглолоо. За давуултын давуу байдлаа бол үүсгэж байна шүү дээ манай бол. Эхний ээлжийн тоглолтын онон дээр гарсан үед дээр Цэндэ давуултууд бас хэд хэдэн сулан оруулж ирсэн. Энэ удаа Уран баярын давуулалт тоглоомын бол гаргаж ирж байна. Яа дараагийн тоглолт торноос буцлаа. За зүүн Азийн аваргч бол тэмцээн дээр нь олонтоо өрсөлдсөн үеийн бүрэлдэхүүнээс дурдвал их олон тоглогч байгаа гэж хараад байна. Хамгаалагч дээр ихэд олон улсын жир мастер Эрдэнэбаатарын Ган Эрдэнэ тав дахь удаа өрсөлдөж байгаа Даваа Жаргал. За өмнөх үеийн бүрэлдэхүүнээс ирэхэд Баярбаатарын Ган Хоёр, Гэрэнчингийн Тамир Хангай дурдвал их олон тоглогч бий тээ. Ер нь дөрөв таваар зогсохгүй юм байна. Мөнх хотын мөнх оргил. Тэгээ 13 дахь удаагийн Зүүн Азийн аваргч нар тэмцээний эхний өдрийн сүүлийн тоглолт явагдаж байна. Маргааш 3 тоглолт явагдана. Маргааш манай уг тоглохгүй. 8 сарын 7-ны өдөр бүгд найрамдах Хятад улсын багтай ихсэн шатны 2 дахь тоглолтыг хийх байртай байгаа. За энэ шүү дээ. 2-2 дээр эргүүлээд 2 онооны зэрэг үүсгээд давуултан дээр очиж байна энэ хэрэг. Гоё эргүүлээд хоёрын алан сулдуулж. Энэ шүү дээ. Аа яа. За давуулаад 3 онооны зэрэг болгоод завсарлагын давуулах боломжтой болтоо. А хэтэрхий өндөр бөмбөгөө шидээд нэг жоохон баримжаа алдсан давуулалт юм уу даа энэ хэрдний давуулалт. За ер нь давуулалтан дээр жоохон нэлээн тоглож яж бөмбөгөө гоё мэдэрдэг юм аа энэ хэрдэн. 12 13 5-ын давуулалт. Намгүй болсон. Цэндээ тухай. За оруулжээ. Ороод ирсэн бөмбөгөн дээр дарж шүү да. Талбайн гадна даржээ. Гадаа дарсан юм байна. Яа, Хонконг энэ хаалтныгаар нэг үзэх нүггүй юу? Удаашруултаас харцгаая. Тэр нь ганцаараа очсон, дээгүүр нь орсон юм шүү дээ. Дасгал жуулагч Чонган нягталсангүй. Цэндээ давуулалт. Хоёр арын тоглохоо явсан энэ хэрний авгалт оновчтой. Амар дөрөв дээр тохиолдсон өгсөн Уран баярын хууралт гартаа тоглох гэж үзсэн. Их хэрний тоглохоо. Амар эргүүлдээд хоёрын хаалтны эсрэг 5-ын булан руу. За амар нэг явчихуу дөрөв рүү өгсөн Уран баярын тоглохоо. Уран баярын тоглохоо энэ удаа ирэхгүй. Босож ирэхээр бөмбөг явуулаа Уран баяр. Я инх эрдэнэ Уран баяр. Гიშир баяр гоё тоглож байна залуучууд. Цэндээ асуу сайн давуулалт намын довтолгоог болгосон. За дөрөвдүгээрээс явах нь ойлгомжтой 3 алт. 3 алтнаас уншиж байгаа довтолгоо байгаад унсан. Вонны довтолгоо байсан юм болсон. За ингээд дөрөв оноо гэр бүлэлтэй оноос олж байна. Конын давуулалт хийсэн байна. Довтолгоо байсан байна гэж болсон. 16 2 дээр Хонконг тасалгаа авлаа. Я 4 онооны гэр бүл эхний үеэр 25.7-аар төгсгөл хийсэн манай баг. Цэндээ шинэ давуу тал бүр чангарч байна. Шугамны гадна. 13 16. From Team Hong Kong. Number Я Хонконгийн баг солилцоо хийсэн. in. Number 12 Чинийг оруулж ирж байна. Number 10 Хонконг. in. Хоёр дахь тоглогч оруулсан. Хоёр солилцоо хийсэн байна. Холбогч солиллоо. Чаныг оруулсан. За үе үеийн бүрэлдэхүүн бол ер нь Хонконг Макаогоо бол ажилладаг байсан. Түүхтэй. Яа нямд аваг гэсэн. Уран баярын толгой. За албаас явууллаа за уран баяр. Уран баяр дээр жоохон өндөрлөөд өгвөл яадаг юм бол доо. Ер нь бол дээгүүр тоглохоор байна Хонконг. Давтан дээр амар. А зайтай холбоотой зүйлсээр жоохон тайвширсан данцаа алтан явуулсан зөрөөд сөрөг довтолгоог болсон. 3 явна. Аа энэ дээр харах хэрэгтэй байсан. Кон довтолгоо. За багийн 13 кон 2003 онд төрсэн бие өндөр метр 87 тоглогч юм шүү. Substitution from Hong Kong. Number 19 out. Number 33 in. За 2 м 9 тоглогчийг урд байран дээр хаалтан дээр оруулж ирлээ дээ. Багийн 33 дугаар тоглогч Вон Вон Чиукнам 2004 оны тоглогч 2 м 9 довтолгоо 3 м 54 хаалт 3.44 гэсэн өндөр үзүүлэлттэй тоглогч байна. Гэхдээ хоёр тал руугаа хэр шилжих нь үү намхан алдыг амтсангүй хэр хаалтан дээр боллоо да. Намхан хаалтан дээр нь явууллаа. Шугам дагуулсан довтолгоо 18 14 Цэрэнбаатарын давлалт. За ганц тоглолтоор хоёр дээрээс довтолгоо явах гэж үзсэн. Гурван баяр тааржээ. За Анх-Эрдэнэ 7 оноотой явж байгаа. Довтолгооны 7 оноотой. China. Number 88 out. Number 7 in. За гарааны олоннуулагч UN давуулагч хамгаалагчийн байр дээр орж ирсэн. Урд байран дээр багийн 12 дугаарын тоглогч Таам орж ирсэн. Багийн дөрөв дэх солилцоо Хонконг. За Монгол Улсын шигшээгийн дасгалжуулагчаар ажиллаж байгаа Пабло Дел Греко Монакогийн багтаа ажиллаж байсан ийм дасгалжуулагч байгаа. 2011 2019 20 оны улиралд Монакогийн шигшээг дасгалжуулж байсан. Аргентин, Турк, Сауди Араб, Арабын Нэгдсэн Эмиратын одоо бас олон орны тэргүүтээр ажиллаж байсан туршлагатай дасгалжуулагч юм гэдэг манай эрэгтэй багтаа ажиллаж байна. Цэрэм Цэндэ биш хоёрын толгой нэг оноглоо. Хамгаалсан Цэндэ биш. Тун гоё хаажтай. Хоёр арыг. Гурван баяр. Гарч эргүүл довтолсон Уран баярын хамгаалалт оновчтой. Цэндэ бишийн довтолгоо гартаа гар байх хэвээр. 2 м 9 шүү дээ. Аалтны гар үзүүр үзэн шүү дээ энэ дээр. За дасгалжуулагч харуул харахаар л байна. Багийн ахлагч Цэрэнбаатар бол илчилж байгаа юм байна. Тэргүүлэл байна л да. Онооны тэргүүлэл байна. 20 16. За багийн 9 Когийн давлалт. Нэлээн ойрхон холбоотой байх чинээ ордууга. Орон дээр даарсан. За ийм л зэгцгүй тоглолт юм байгаа юм чи тээ. Хариу довтолгоо байсангүй. Хоёр дахь бөмбөгөө гол гологч руугаа бас чиглүүлсэнгүй. Зөрөөд Хонконгийн багийн довтолгоон дээр хаалт төлөвийн гоё нийлж очисонгүй энэ дээр. Ийм задгаа тоглолтод ер нь тийм шүү дээ. За B хэсгээс Япон, Солонгос, Тайваны баг энэ гурван багаас ирэхэд дагшээ. Хоёр баг нь орж ирнэ гэж байгаа. Тэгэхээр ер нь Японы багтай хагас шалгалтанд зөрөх гэсэн таамаг бол бас эхний өдөр харагдаж билээ. Хэсгийн 2 3 тоглолтод бас их юм хамаарна л даа. 2-4 эцсийн тоглолт. Онооны харьцаа 21-17 болсон. За, Баярсайханы тоглолт юм даа. За, Солонгосын мэрэгжлийн лигт хоёр удаа дэд байр шалгарсан Баярсайхан. За, 3 Когийн тоглолт. Ер нь хөнгөний хувьд хөнгөн юм аа Хонконг тоглогчид нь. Манайх бол гарааны өндөр бол бас холбогч хамгаалагчаас бас нь бас жигд өндөрлөл болгож байгаа. Тэгэхээр довтлогчдын дээгүүр бас довтолох боломж бол их байна. Давуу байдлаа бас нэлээд гаргаж тоглох хэрэгтэй. За, Воны давалт орж ирсэн. Амрын довтолгоо Батмөнхийн Амар довтолгоо дөрвөн олон зэрэг хариуллаа. Substitution from Team Mongolia, number 77 out, number 2 in. Я, 2 дугаар тоглолтын өндөр тоон дээр шүүгүүд явсан. Тамирагийн ангал солилцоогоор орж ирж байна. Манай багийн эхний солилцоо. Нэг солилцоо. Цэрэнбаатарыг аваад Хангалыг оруулж ирсэн. Дараагийн байр дээр төр бандах орж ирэх болов уу? Холбогчоор. Энх Эрдэнэ давалт. Давалтанд байгаад унсан. Я, Энх Эрдэнэг аваад төр бандах толгойд орсон. Хоёр дахь солилцоо. Давалт гарсан. Таамын давалт байсан юм. За, манай бүрэлдэхүүний хамгийн өндөр Уран баяр байна, метр 98. Баярсайхан метр 97. Энх Эрдэнэ метр 98. Амар метр 96. Тэлмүүн метр 94, Хангал метр 90, Батцойр метр 90. Гэрэлзолон метр 90. 20 23. За, Коны давалт. За, Ангуу гүмэгийн сүүлийн давалтууд бол амжилттай болсноор дөрвөн онооны тэргүүлэлтээ ээлжийн харьцааг 2 тэг болоод ирэх боломжтой тон дээр манай баг ирсэн. Батмөнхийн амар давалтыг гүйцэтгэнэ. Дөрвөн оноо илүү яваа. Хоёр дөрвөн тоглолтын ажлын тоо. Яа, гоё давсан. Пас оновчтой. За. Тэний шим хамгаалалт цааш ирж байна. Давалт их гоё орлоо шүү дээ. Давалт. Ламын давалт. За, хоёр дугаар өсөн Хангалын довтолгоо. Солилцоогоор орсон хоёр дугаар оноо явуулсан. Хоёр дөрвөн тоглолтын төгсгөлийг хийж байна. Төр мандах Хангал 2. 25 17 25 21-ээр ээлжийн харьцааг 2-1 болгоод тэргүүлээд эхэллээ. Гайхалтай байна уу? За, тэгэхээр надад яг одоо хоёр дугаартай Монгол улсын шигшээ тамирч Хангалын jersey байна. Тэгэхээр манай коуч тэр энэ сууж байгаа 12 шиг одоо сектор байгаа. Хамгийн их гал дэмжиж, хамгийн их одоо ухаан дэмжиж байгаа нэг секторыг сонгоод тэр дундаас харж байгаа асуулт юм байгаа шүү дээ. Шууд дамжуулалтын ивээн тэтгэгч Дидиш оюуныг гэрэлтүүлнэ. Монгол орны хаанч спортын хамгийн чухал тоглолтуудыг тасралтгүй шууд үзэхийг хүсвэл Премьер спортын төрөлжсөн таван сувагтай Супер болон Фанат багцаа идэвхжүүлээрэй. Дидиш. Шууд дамжуулалтын ивээн тэтгэгч түрүүлж алах нь Unitel. Таны завгүй амьдралын хэм маягт зориулав. Дараа төлбөрт Priority багцаа өөрөө бүтээ. Шууд дамжуулалтын ивээн тэтгэгч түрүүлж алах нь Unitel. Таны завгүй амьдралын хэм маягт зориулав. Дараа төлбөрт Priority багцаа өөрөө бүтээ. Шууд дамжуулалтын ивээн тэтгэгч Дидиш оюуныг гэрэлтүүлнэ. Монгол орны хаанаас ч спортын бүхий л арга хэмжээ тоглолтыг шууд дамжуулалтаар үзэхийг хүсвэл Премьер Спортсын төрөлжсөн таван сувгийг багтаасан Супер багцаа идэвхжүүлээрэй. Супер бүхнийг супер багцаас. Дидиш. Тэр зохион байгуулж байгаа 2026 оны Зүүн Азийн аварга төрөлх тэмцээний эхний өдрийн тоглолтод үргэлжлэн та бүхэнд хүрж байна. Хоёр ээлжийн тоглолтод 25 15 25 21-ээр Монгол Улсын бишээ баг хожлуудыг авсан. Өнөөдрийн гарааны бүрэлдэхүүн хэвээрээ гарсан байна. Шийдвэрлэх 3 дахь ээлжийн тоглолтод. Цэрэнбаатарын давалцаар тоглолтын 3 дугаар үе эхэллээ. За дагаад утгаа явсан. Хор үрж байгаа манай юу вэ? Холбогч тор үржээ Хонконг багаас. Торны доод ирмэг рүү ачиж байгаа юм байна юу вэ? Я тактикийн давалт тун гоё давж байна да. Хоёр дээрээс таамын хурал. Я тэнд биш холбоо гэсэн инхэрдээ тоглохоо. Хаалтын гараас үү. Хаалт нарын товс дээр Цэрэнбаатар хамгаалтан дээр эвсэж байгаа юм байна. Ер нь хамгаалал нь холбоон тоглолт нь талбай дээр чадахгүй зүйл байхгүй дээ. Ер нь тоглолтоо талбайгаа бид ирэхэд Цэрэнбаатараас чинь их олон зүйл гарч ирнэ дээ. Нямдаг гоё пас намын тухай баяр сайхны тухай. Я энэ бөмбөг эргэж ирэхгүй. Тэгэхээр бөмбөг байна. Бацны баяр сайхан. Толгойн харьцааг 2-1 болгож өгч байна. Баяр сайхан. Тоглолтон дээр уран баяр. За хаалтууд явуулах хэрэгтэй байна. Хаалтууд оруулах хэрэгтэй байна энэ бөмбөгнүүд дээр. Хоёр хаалт хоцсон голоор алдаж байна. Энх Эрдэнэ баяр сайхан хоёр жоохон нийлээд өгөх хэрэгтэй байх шүү. Хэд хэд удаа бас яг хэмжээнд зайтай өсөр дундуур голохны бөмбөг алдлаа. Хонконгийн багаас Чивэний толгой оноо авсан байна. Метр 90-тэй тоглогч байх шүү. Тоглолтын дээдс 3 м 40 юм байна. Бас дажгүй үзүүлэл. За Воныг бол 2 4 3 х тоглолт гараанаас эхлүүлсэн байна. 2 м 9-тэй тоглогч. Талбай дээр бас онцгой өндөр харагдаж байгаа шин дээ. Яа баярсан 2 довтлоо. Хаашаа гарлаа да. Хоёр ээлжийн тоглолтыг авсан. Одоо шийдвэрлэх ээлжийн тоглолтод бас тасалж болох нөлөөлүүдийг хийж эхлэх байх. Пабло де Кеко, Алехандро Колевич хоёр Аргентин мэргэжилтэн манай багт ажиллаж байна. Баяр сайхны давалт намын тоглолтыг болгосон. Таамын тоглолтон дээр сул руу зориулсан. 3-аар явах уу? Дөрөв дээр холбоо гэсэн Цин Дэвисийн тоглолт. Хоёрын алдаа байлаа. Тун сайн тоглолт явууллаа Цин Дэвис. Баярсайхан одоо тоглолт руу орж ирж байна да. Хоёр ээлжийн тоглолт хэдийдэн бол тоглолтод өдрөөтэй бас тоглож чадаагүй. Сая хоёр тоглолт гарсан. 2-2 дараалал давалт орсон. Амар Энхэд хоёрын хаалт алдаж байна. Дундуур 10 оруулчлаа. Алдаа багт нь яг тоглолт байна шүү дээ. Пас гоё. Хуураар оруулсан Зинэш. Юу энэ алт. За намхан алдрын чиглэлд явсан сум бөмбөг солорно. Зинэш нөхөө. Хоёроор тааман явсан. Хоёрын болохоо гадаа гарсан. Ганц алдтай тоглохоо алдаад Хонконг. Тоо 6 3. Тэгээ урагш шидлээ энэ хэртэнд. Жоохон топ оруулаа явж хад саятайхан орцохоор бөмбөг харагдлаа. За ер нь Энх Эрдэнэ дээр давалтан дээр бас нэг иймэрхүү зүйлсүүд харагдах нь тодорхой байсан. Гэхдээ ер нь дараа дараагийн тоглолтууд дээр нэлээн алдаагаа багасгаж нягтарч эхлэх байхаа. А довтолгоон дээр төлөвлөх зүйл алга. Давалтан дээр жоохон сулуунаач байгаа. За Чивэний давалт мөн талбай гадна байсан. 6 4. За Урамбаяр өнөөдрийн тоглолтод оноогоор тэргүүлж байна. Цэндэвишийн давалт. Тааман болохоо. Метр 98 та ер нь хүрэлцээний хамгийн өндөр нь байна л да таам. Метр 98. За би голын эгшин дээр 2 метр 9 байгаа юм шиг дээ. Вон. Азийн багад бас ер нь тун ховорхон л харах. Ер нь дээд түвшний тоглолтуудаас одоо Польшийн Гиманскийн тоглогчдын өндөр тоглогч байна. 2 метр 18-тай олон жил тоглосон тоглогч бас Оросын Дмитрий Мусинский шүү дээ. Тэр Хятадын багаас 2 метр 17, Хонконгийн багаас 2 метр 9 гэхээр эдгээр багууд нь нурууны өндөр дээр бас нэлээд гоё анхаарч байгаа юм. Я Уран баяр хаалт руу цохиж оруулаад оноо тоглолтоо болгосон. Амрын давруулалт. Тоглолт амжилтгүй. За Төв Азийн тэмцээний 2023 оны үндэстнүүдийн лигийн тэмцээний үрэлтээ манай эрэгтэй баг Азийн клубүүдийн аваргын шигшээ 8 руу орсон. Challenger Cup-ын шигшээ 8 руу орсон. 23 оны дөрвөн тэмцээнүүд их сайхан тоглосон байна. 24 25 онууд бол төрийн бүс олон улсын тэмцээн цөөхөн байлаа. Тоо 6 8. Амлаа. Яа нэг 2 метр 9-тэй тоглогч тоглоход орж ирж байна. За Вон болохоор 2 метр 9. 2004 оны тоглогч байна. За Зүүн Азийн аварга шалралт тэмцээнийг Монгол улс талбайдаа 5 дахь удаа зохион байгуулж байна. 2007 2008 онуудад эрэгтэй эмэгтэй Зүүн Азийн аваргын тэмцээнийг амжилттай зохион байгуулж Монгол бүхий өргөнд одоо зохион байгуулж ирсэн түүхтэй. 2015 17 онуудад эрэгтэйчүүдийн тэмцээнийг зохион байгуулж хүрэлэн медалийн төлөө тоглолцоосон. Энэ онд бас зүүн бүсийн эрэгтэйчүүдийн аварга шалралт тэмцээнийг бас талбайдаа хүлээж авч байна. За тэгээд 5 6 багтаа ер нь тойрогоор өрсөлдөж байсан түүх би 7 8 багтаа өрсөлдөж 2 хэсэгт өрсөлдөж байсан түүх би зүүн бүсийн Азийн аварга шалралт тэмцээнд зүүн бүсийн 8 баг энэ жилүүд 7 багтаа өрсөлдөөн. Манайх хэсэгтээ Хонконг Хятадын багтай тоглосон. Би хэсэгт Хятадын Тайван, Бүгд Найрамдах Солонгос улс, Япон, Макао гэсэн багууд тоглож байна да. Я Урмын 12 оноотой 11 довтолгоо нэг давуу талтай тоглосон тоглож байгаа юм байна. Substitution from Team Hong Kong, number 33 out, number 21 in. За Воныг давуултан дээрээс авсан. Чиуг давуулагч хамгаалагчийн байр дээр оруулж ирж байна. Багийн 21 дугаарын тоглогч Чиу 2002 оны тоглогч юм аа. Бие өндөр метр 91. Яа энэ хэрдэн 5 руу шугам агуулж маш гэсэн. Шугамны гадаар ирж байгаа байна. Бошголт бол ган гомдтой энэ удаа харин харавчгүй болчлоо. За эрэгтэйчүүдийн тэмцээн Азийн аварга шалгаруулах тэмцээн Азийн өлөл холбооны Чансааны тэргүүлэгч Япон Чансааны 4-6 тэрбумтай Солонгос Тайваны багууд орж ирдэг бас нэг онцлогтой. Тэгэхээр ер нь хэвийн томоохон орнууд багууд байдаг учраас зүүн бүсийн Азийн аварга шалгаруулах тэмцээн бол бас их өрсөлдөөнтэй юм зохион байгуулагдах тэмцээн. 13 удаа зохион байгуулагдахад ер нь Япон 6 удаа аварга авч Солонгос 3 удаа аварга авсан байна. Тайваны баг 2013 онд удаа зохион байгуулсан удаа аварга авсан. Тайван. За Жаргалсагтын Энх-Эрдэнэ 2-2 арын довтолгоо гоё байгаа. Хаалтны гар ширгүүлэн довтолж 11-аар болгосон. За энэ ээлжийн тоглолт нэлээн ойрхон тоглоод байх чинь. Төлөн гоё хаалтууд гарсангүй цэндээ нэг хаасан байгаа. Хаалтууд сайхан нийсэн хаалтууд байх байгаа шүү. Баяр сайхны тоглолт. Амжилтгүй. За энэхүү тэмцээнээс өмнө Хятад, Вьетнамд одоо хамтарсан бэлтгэл нөхөрсөг тоглолтууд хийгээд ирсэн манай баг. 3 сарын хугацаанд одоо бэлтгэлээ базааж өргөтгөсөн бүрэлдэхүүнд 30 тоглогч дуудагдсанаас улсаа төлөөлөн тоглох 12 тоглогч хамтарч өнөөдөр тэмцээн эхэллээ. Яа нэг дөрөв сулраад ирсэн ороод ирсэн бүгдээ багийн 20 дугаарын тоглогч Чиүний довтолгоо. Амжилттай болсон онооны харьцаа 12-11 онооны тэргүүлийг Хонконг авлаа. Каутопе Кеко завсарлага захиалсан. Манай багийн эхний завсарлага. За Хонконгийн багаас Таамын давлалт. За уран баяр ажиглаа явуулж юм да уран давуулах юм аа. За завсарлагын өмнө тун аятайхан хоёр давлалт гүйцэтгэж байна Таам. Өмнөх давлалтанд довтолгооны боломж гаргаж ирсэн энэ удаа хамгаа авлаа. Чөлөөт хамгаалагчийн байр дээр манайхаас Золбоотын Буянжаргал одоо бас энэ удаагийн талбайдаа зохион байгуулагдаж байгаа тэмцээнд өргөтгөсөн бүрэлдэхүүнд дуудагдсан хэдий ч гэсэн энэ удаагийн зүүн бүсийн Азийн аваргыг гүнжлээ. Тэгэхэд арга байхгүй бас багтаа хэрэгтэй тоглогчдын нэг бол Буянжаргал байх байсан. Яа нууцаа алдаа гаргаж ирлээ Цэрэнбаатар. Цэндээ ийш нь яваад 12-13 болгосон. Нямдавгийн пас гоё хичээнд. Substitution for Mongolia, number 77 out, number 2. Яг хамгаалалтын сум зайд нь довтлоо доо. Цэндээ аюус. За энэ дээр out, number 9. солилцоонд оруулж ирсэн баг өмнөд Ганхуйгийн төр манд давлагч хамгаалагчийн байр дээр орж ирж байна. Урд байран дээр хангал орж ирсэн. Хоёр дахь ээлжийн тоглолтын төгсгөлийн хоёр солилцоог оруулаад хоёр тоглогч хойшоод хоёр дахь ээлжийн тоглолтын төгсгөлийг хийж гаргасан. Шийдвэрлэх гурав дахь ээлжийн тоглолтын дундаас ороод ирлээ. За орж ирэнгүүтээ давуултаар тэнцвэртэй давсан төр мандахын давуулалт тэнцвэрлээ. Дутуу ирсэн тоог тэнцвэрээр авлаа төр мандах. За энэ холбогчийн байр дээр олон жил. Хотын Баярсайхан, Ринчингийн Хангай, Эрдэнэбаатарын Болор Эрдэнэ гэдэг одоо Гашуулбарын Бэлгүүхэн гэдэг одоо бас манай өмнөдөр ур чадвар өндөр жаахан бол одоо бас юу WBC Азийн аваргын тэмцээнд багтаа сонгогдсон тоглосон түүхтэй. За, энэ цаг үед Өвөр манд бол одоо бас арга барахгүй сайн тоглож байгаа орлогч тэрэг. За, төлөвлөгөө 14 13 болгочлоо одоо тэргүүлэн алдангуутаа Хонконг завсарлага захиалсан. Rolling fans, clap your hands. Rolling fans, clap your hands. За, Хонконгийн эсрэгийн тоглолтон дээр ерөнхийдөө манайх давуу талаа сайн гаргаж тоглох хэрэгтэй. Тэр үхэндээ хаалтны оноо төлөв харагдахгүй байна. Гарааны өндөр учраас унасан халуу нэлээ явах ёстой 3 хаалт нийцсэн байсан гэж бас дундуур алдаж байна. За, багийн 24 тоглогч Чиюны хаалт болохоор ийм өндөр метр хэрэгтэй, долгооны өндөр 3 метр 40-тэй хаалтны өндөр 3 метр 14-тэй тоглогч ба. Давалтыг харцгаая. Чиюн. За, даван болон чиглүүлсэн давалт албан гарсан. 15 14. За, гурван баг нэгнээ тойрох нөхцөл байж болох учраас зайлшгүй хожил авах шаардлагатай тоглолт. Хожиж ерөнхийдөө дараагийн тоглолтын сэтгэл зүй чадамж их гоё болно. Яа, хаалтад үсрээд байгаа ирнэ алдаад байна да. Хангал амар хоёр дундуур алдсан саний. Хаалтад дундуур алдаад байна. Substitution from Team Hong Kong. Number 20. Хаалтан дээр нэлээн ярилцаж зэгцэж ийж дараагийн тоглолтод явах юм байна да. 15 15. За, урд бүрэн дээр Вон эргээд талбайд гарсан 2 м 9-тэй өндөр тоглогч. Тоглоод байгаа шүү дээ 3 дахь ээлжийн тоглолтын гараанд. Уран баярын толгой. За, дараагийн тоглолтын дундаа сэргээсэн тоглолтод явах байхаа Уран баяр. Гурван талаа сайхан цогтлоо. За, дасгалжуулагч ер нь солилцоогоо хийгээл аль аль холбогчтойгоо бас нэлээд гарны 9 тоглолтыг сайхан хараад л эхний хоёр үе Цэрэнбаатар тоглосон. Гурав дээр тоглолтын дундаас Цэрэн мантыг оруулж ирээд тоглуулж байна. 17 15 Батмөнхийн амар давуулаад 2 онооны түрүү үүсгэсэн дээ. Substitution from Team Hong Kong. Number 20. За, Хонконг Чүэнийг арын байр дээрээс авсан. Багийн 9 дугаарын тоглогч Ко Чин Кин орж ирж байгаа юм байна. За, энэ солилцоо. Яг солилцооны бүсэд хийгдсэнгүй дахин орууллаа. Даван тоглолтод яг 6 руу татсан тоглогчийн уур топ толгосон дараагийн тоглолт яаж давах нь амрын давалт. Аа, хойш явцсан. За, голын хаалтыг л үлгэр нь суулж үлдэж ээж довтолгоо явах гэдэг нь шүү дээ. Хоёр дээрээс хангалыг нэг явуулах орж ирсэн за шаяаг байгаа. Хангал руу холболтоор гаргаад ирсэн. Захын хаалтны гар руу намхан хаалт руу чиглүүлэн довтолгоогоо явууллаа. Камерын хангал. За, хангалын аав Эренчингийн тамираа аваа гаргасан Эренчингийн ханга олон жил улсаа төлөөлөн өрсөлдсөн одоо гар мастерууд бий. Аав ахынхын одоо төв гүйцээхийн төлөө энэ жил ер нь талбайгаа тунсан амгаас голмоо гэдэг одоо ярилцлага өгöd ирсэн. Намгүй болсон байгаа. Гар хулуудаа баяр сайхны гар байгаа. Гартаа гараа давталжлаа. 17 18. Конын давлалт. За уран пас өгөөд явсан Уран баярын толгой. Тэр албан спортод болцсон 19 17. За Мөнхбаяр Уран баяр 2005 оны тоглогч. Бие өндөр 1 98. Довтолгоо 3.42 дээрээс вернэ хаалт. 2 гарын хаалтны өндөр 3 м 28. За 3 гарын довтолгоо сонгосон. Холмаа гадна зогсжээ. Гарын довтолгооны тэтгэв. Наман толгой Баярсайхан буцаасан. Баярсайханы алдаа алдаа дараа нь хоёроо өндөр зон дээр дөрвөн онооны тэргүүллийг багтаа авч байна Баярсайхан. Тэр нь Солонгос голын агчийн байр дээр тоглоод энэ байр дээр нэн гоё туршлага бичиж байгаа тоглогчдын нэг. Тэр нь өөрөө бол холбогчийн эсрэг байран дээр өндрийн тоглогч дээр тэр тун ган ганган тоглогчдын нэг шүү дээ Баярсайхан. Хонконг тасалгаа алдаа. За дөрөв оноос алдсан чангалах байхаа. Уран баярын давлалт. Воны толгой Баярсайхан гол толгой явуулахгүй байна. Тааман толгой. За ийм сулхан мөнгөн дээр ингэж нэг жоохон хэцүү ирж болохгүй. Багийн 12 таам тоглолтод оноо үзэж байна. За тэмцээний хоёр дахь өдрийн тоглолтын байрыг танилцуулъя. Маргааш Япон Макаогийн багтай тоглолт явагдана. 13 цаг 30 минутаас 16 цаг 30 минутаас бүгд найрамдах Солонгос улс Тайваны бөөгүүдийн өрсөлдөөнтэй тоглолт явагдах байртай байна. За 19 цаг 30 минутаас Хонконг бүгд найрамдах Хятад улсын багүүдийн тоглолт явагдах юм тоглолтын байртай. Маргааш тоглолтын байр. За UAE-ний хамгаалалт Баярсайхан дээр. Цэн дэвш нөхөө араас ирсэн бөмбөгөн дээр хаалтгүй тоглуулсан. Сайн тоглолтоо. Араас ирсэн бөмбөгөн дээр тоглогчтой. Дөрөв рүүгээ сайн ойрт байж байгаа бөмбөг нь. UN. 19-21 Воны давлалт. Хангалын толгой. Яа нэг хоёрын харын толгой. Хунзаа харсан мэдрэмжтэй толгой оруулж ирлээ дээ. Хурдтай толгой 22 19 болгож өөрчилж байна хангалт. Баярсайхан. За өмнөх хоёр ээлжийн тоглолт 25 17 25 21-ээр шийдэгдсэн тоглолт явсан. Энэ ээлжийн тоглолт нь 21 17 дээр тоо ойртож байна. 22. Таамын давлалт. За би өндөр метр 98 таам. Нам явлаа амрын толгой. Яа гурав авах сонгосон. Substitution from Team Hong Kong, number 12 out, number 10 in. За Хонконгийн голын агчийн бэрийн тоглогч нар бас хурдтай дээшээ хөнгөн ийм тоглогчид байна. Намын тоглолт хагасны тоглолтууд дээр тийм хаалтан дээр хурдтай гарч ирж байна. Яа тэр маань тавын болон нэг нэг хийлээ. Давалт оновчгүй. 21 23. За, Кочинкины давлалт. Яа, өндөр давлалт юм байна. 22 23. За, хоёр ээлжийн тоглолт аваад гурав дахь ээлжийн тоглолтод бас нэлээд задгайрсан тоглолт бол харагдлаа. Гэхдээ 21 17 дээрээс бол ер нь дээшээ явж тоглолт дээр бас 4 оноо хадгалахгүй байх шүү. 22 23 дээр тоглолтын хоёр дахь завсарлагыг дасгалжуулагч Пабло Греко авсан. За, 3-аар уран явах уу, урд хангалан явах уу? Нэлээ урагшааж байгаа юм. Гэхдээ дунд дажгүй давалт орчлоо шүү. Хоёр дээрээс хангалын турхаа явсан. Хаалтан сургасан Тамирын хангалт. Я 3 тэгээр тэмцээний эхний хоньтой боломжтой тоон дээр ирлээ. Stand up, stand up. Now everybody clap your hands. За, хангалт IBL лигт хоёр удаа аваргын цуврал гэсэн өнгөрсөн өдрүүд 51 дэх өдөр өнгөрүүлээд Сүнсийн азаа аваргын тэмцээнд багтах нэгдэж байна. За, зин дивизийн давлалт татсан. 23 24. За, Уран орсон байгаа. Уран баяр хангалуу. Уран баяраар нэг явах гэж үзэх байх. Хангалуун 2-ын 1 зүрийг ийдсэн. Нам явлаа. Амраар нутгаа сонгоо явуулсан өндөр тоон дээр намын нутгаа сонгож явуулаад төгсгөлийг хийж байна. Төр манд. За, ингээд талбайд хүлээн авч байгаа 13 удаагийн зүмсэн Азийн аваргын тэмцээн хэсгийн шатны эхний тоглолт Хонконгийн баасан багийн эсрэг хийж 3 ээлжийн тоглолтод 25-аар 17, 25 21, 25 23 харьцаатайгаар буулгаж авч талбайд тэмцээний эхний хоёртой авч байна. За, хэсгийн шатны хоёр дахь тоглолт 8 сарын 7-ны өдөр 19 цаг 30 минутаас бүгд найрамдах Хятад улсын багийн эсрэг тоглох байртай байна. Манай үзэгчид.